Бас яг бас манай хамтлагийн жижигтэй айгүй гар нийлж чаддаг те. Надруу залгаад өдрөөсөөс залгаад та завтаа болохоор ч уулзъя. Жижигэ юу байна мэн дүү? За чи надтай ямар ажиллаар уулзах вүлээ? Аа юу яшаа маа нөгөө нэг мотив нэг 12 жил яа гэд бид энэ сагсны юмсан сохохгүй. За UPS-ийн ивент төр очих боломж байгаа юу гэж. За тэгвэл манай энэ үзэгчд юу гэж ивент төр оролцох яах вэ? За жижигэн асуудал шийдэгдчихлээ шүү. За ивент төр орохоор байна тийм баярлалаа. Та телевизээр гарч байгаа. Чи зургатаар гарч байгаа шүү. За баяр хүргэе. Тэгээд тэмцээний амжилттай болох болтугай. Баярлалаа басхаа. За дуусах уу? Баяртай юу төр? Ага. Оо. Яг юу гэж юм штэ? Яг юу гэж тийм ээ. Үлдсэн юм уу амарчлаа. Үлдсэн юм уу амарчлаа. За, ивент тэтгчиг ийм амархан болд юм биш. Дараа нэг ярих юм байна да. Ха, агаа гэдэг юм штэ. Яг амар юм байна. Хөтлөх цогцоо байна. Агаа нь бүр оо орцсон штэ. Агуу гэж. Амар юм. Кинон дээр ивент тэтгчээр орох уу? Нэг тайрын кино хийзээ гарах үү? Одоо ингэж гарах гэж байгаа шүү дээ. Таны утсыг дугаар хэллээ. Тэгээ энэ хоёрын киног бол манай хамтан бол 100 хамт олон 100% дэмжин үзтэй зүмөрөө. За тэгээ юм байсаа сайн тогтоож аваараа дараа мартчихв үү. Эвэнтлэгч, жимсэн нямттай цай, бисти.